Эрхэм үзэгч та бүдийн энэ өдрийн амгалан гэлтхийа. Өнөөдөр бол 2023 оны 2-р сарын 24-ний баасан гараг. Мөн өнөөдөр шинийн дөрөвний өдөр, за туулаа жилийн анхны мэдээ орж байгаа нэг юм аа. Өнөөдрийн мэдээгээр цаашлын алднаас шин тотом гараад байгаа нэгэн тайлбар мэдээний мөрөөр тооч мэдээ хийя. За хэдийгээр энэхүү мэдээ бол монголчуудад тэр бүр одоо хүртээлгүй мэд боловч за энэ мэдээ гарсны дараагаар бас цөөнгүү асуулт ирж байгаа учраас энэ талаар тодруулга хийх нь зүйтэй гэж үзлээ. 2-р сарын 22-нд гарсан энэхүү мэдээний үндсэн агуулга бол за зарим төрлийн оюутны визтэй хүмүүст олгогддог ажиллах эрхийн одоо хүчинтэй хугацааны тухай нэмэлт тодруулга хийсэн баг юм аа. За бидний сайн мэдэж байгаачлан одоо зарим төрлийн F статустай оюутнуудад ажиллах эрх олгодгоо. Энэхүү ажиллах эрх олох хэсэг асуудал бол тухайн одоо оюутны суралцж байгаа сургуулиас голдуу хамаардаг. Гол төлөв одоо on campus буюу за өөрийн сургуулийн одоо кампуст ажиллах тодорхой цагийн хязгаартай ийм ажиллах эрх байдаг хүлээ. Тэгвэл энэ дотроо DHS буюу одоо дотоод эргийн яам болон USCIS цаашлын албаны дотоод бодлогын хүрээнд зарим нутаг орноос ирсэн гадаадын оюутнуудад тухайлбал нутаг оронд нь дайн дажин юм уу байгалийн гамшиг тохиолдсон улмаар эдийн засгийн одоо ихээхэн хямрал болж байгаа үүний улмаас нутаг орондоо буцах боломжгүй болсон гадаадын оюутнуудад тусгай нөхцөлийн хүрээнд off campus буюу өөрийн сургуулиас гадна ажиллах ажлын зөвшөөрлийг одоо олгодог. За ийм одоо хүчинтэй журам үйлчилж байна. За тэгвэл 2-р сарын 22-нд гарсан энэхүү тайлбар бол одоо дээрх одоо дурдсан хөнгөлөлтийн хүрээнд буюу за special student relief одоо журмын хүрээнд ажиллах хэрэг авч байгаа гадаадын оюутнуудад ажиллах эрхийг одоо 18 сараар олгох. Хэрвээ тухайн одоо оюутны суралцах хугацаа 18 сараас бага байгаа нөхцөл тухайн ажиллах эрхийг зөвхөн одоо I-20 дээр дурдсан одоо сургуулийн хүчинтэй хугацаанд олох ийм одоо шинчилсэн тайлбарыг хийж байна. За эндээс үзвэл дээр дурдсан тайлбар мэдээ буюу одоо special student relief одоо журмаар ажиллах эрх олох тухайн мэдээ бол зөвхөн одоо цөөн одоо хуруу дарам цөөхөн орны иргэдэд хамаарах. За тухайлбал дайнд ажиллаж болж байгаа байгалийн гамшиг болсон юм уу эдийн засгийн одоо ихээхэн хямралд орсон нутаг орноос ирсэн олон улсын оюутнуудад хамаарах ийм одоо журам мэдээлэл байна. Тиймээс энэ журам бол үндсэндээ Монгол хүмүүс төдийлөн хамаарахгүй байж магадгүй ийм бас зохицуулт байна юм аа. А гэсэн хэдий болооч бидний бас санд байгаачлан одоо ковид цар тахлын үед Америкийн эцсийн улсад оюутны визээр оршин сууж байсан боловч за тухайн үед үүссэн одоо онцгой нөхцөл байдлын улмаас хөл хорионд орсон нутаг орондоо буцах боломжгүй одоо гадаадын оюутнуудад дээрх нөхцөлөө буюу special student relief одоо журмын хүрээнд ажиллах хэрэг одоо шийтгэн олгож ясныг бид өхөн бас сайн санаж байна. Та бүхэнд 2-р сарын 22-нд гарсан цаашлын албаны одоо ажиллах хэрэгтэй холбоотой шинчилсэн тайлбарын мөрөөр тооч мэдээ хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч тагаар маш их баярлалаа. Дараагийн мэдээгээр удахгүй олж.